Төсвийг батлахдаа автозам ашигласны хураамжийг, моторын багтаамж, за мөн одоо уур хэмжээ, дээрээс нь байгаль орчинд үзүүлэх нөлөөлөл зэргийг харгалзсан бас харьцангуй өөр өөр тогтоож шийдвэрлсэн байгаа. За, ерөнхий сайдын зүгээс бол бас энэ шийдвэрийг эргэж харж, бас олон нийтийн санал бодлыг тусгаж, аль болох зөв одоо хувилбараар шийдвэрлэх нь зүйтэй гэдэг ийм одоо саналыг, чиглэлийг өгч байгаа учраас эргэж одоо нэгэнт нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлагдсан энэ төсвийг хотын даргын хувьд одоо иргэдийн төлөөлөгчдийн хуралд дахин одоо өргөн барьж, боломжтой хувилбараар шийдвэрлэх ийм одоо бас судалгаа тооцоог хийх шаардлага үүсэж байна гэж ойлгож байгаа.